Одоо нөгөө нэг Юу шүү дээ, нэг л гурван нийлээд өрөөгөө орчуулж авч байгаа. Юу зүгээр тавьж болно нөгөө хивсээ тавьж, ус услагч энэ тэр авчираа тавиад өөрснөө болохоор хана манандаа зургаа, өөрсдийнхөө медаль, тэр авсан гавьяа шагнал энэ тэр болохоор бүрэн авчир тавиад. Нэг ёсондоо энд амьдрах нөхдүүд өөрсдөө ирсэн өөрийнхөө тааламжаар тогтчуулах юм биш үү тий? Харин тий. Сонирхдаг одоо шинэ хардын энэ санчиртай юу байж таар та? Аварга түрүүч, дэд түрүү санчиртай гэдэг юм эрхийн бичиг тавьчих. Санчир байд юм уу? 23 оны 5 сарын 8-нд. Ийм байр хамгаалж ядаж. Арай эрт гарч юу яаж? Үгүй, энэ эрт төрсөндөө өмч. Тэр хүн тэр хүн. Батал дараа. Дараа нэр. 50 жилийн өсөө байна чи. Тэгэхээр хас биш шүү дээ. Одоо ажил хийхэд Ажил хийхээс өөр юм байхгүй шүү дээ одоо. Тийм байж тээ. Тийм сайхан орчинд яаж ажилласан. Санчир байд. Төрсөн харамсмаар юм. За, боомтын холбооны жижигэрийн өрөө гэж байна. Ийм байна. За, ингээд боомтын юу? Шинэ баригдсан застав Т 333 дахь салбар. Нэг давхар байшин ингээ сайхан байшин. Сайн бүхэнд. Оо, энэ чинь наран цэцгийн тарьсан биз дээ? Наран цэцэг тарьсан нургуус оо ингээд тавьчихсан. Энэ юугаад байгаа байхгүй шүү дээ. Тийм байна тий. Энэ одоо зөгөө яах вэ? Зөгөөтэй ш нас. Хараагүй явуулах гэж ирсэн болж байна.